за самэт ханы энэ удаагийн хичээлээр бивэр ачаа хэрэглэсэн ууиг хандтай хязгэ ууе сонгоод старт код гэсэн копчон дээр нь дараад за гэлнэ за эхний челленж нэг буюу эхний ууи маань за when play буюу play копчийг дарах үед drop буюу одоо энэ minj маань энэ door mod 50-аа гэсэн одоо даалгов буюу командийг өгж байна за play копчон дээр нь дараад үзье нэг ширхэг drop тайна гэсэн mod тайна гэсэн drop 50-аа тэгээд mod тайна challenge 2. За эн удаад 2 ширхэг мод тай байршуулах шаардлагатай байна. Drop, drop, play. Challenge 3. За эн удаад minj маань зүүн тишээ 1, 2 удаа хөдлсөний дараа 1 удаа мод байршуулна гэсэн. Move 1, 2. Тэгэд drop тавиад тэ энэ гурван үйлдэл хийнэ гэсэн челленж 4 за мэдээж нэг талд хаосан модгүй газар байна бас баруун тал бас байна тэгэхээр зүүн тал руу нэг удаа явж модоо тавиа дараа нь баруун тал руугаа нэг хоёр удаа явах гэсэн зүүн тал руу нэг удаа яваад модоо байршуулад дараа нь баруун тал руу нэг хоёр тэгээд дроп гээд модоо байршуулна за мэдээж энийг холдохгүй ингээд сууд тавьчих юм бол ажиллахгүй байгаа за холбоод плей челленж 5. За уртталта 2 удаа дроп хийгээ, дараа нь баруун тал руугаа 2 удаа яваад 1 удаа дроп хийнэ. Тэгвэл 2 удаа уртталта мод байршуулна. Тэгэ энийгээ гүцээч чинь замаагдгүй зүв хийж байгаагүй ингээд шалгаад үзэж болно бас те. За буруу байсан учраас дахиж хия гэсэн бичгэн дээр нь дараад за дараа нь баруун тал руугаа 1 2 тэгээд 1 удаа дроп. За play За энэ үед 6 дахь үе дээр манд давталтын блок ашиглахыг зөвлөгөө өгч дээ. За Rapid буюу одоо үйлдэлийг 3 удаа давтаж хийнэ гэж энтэр орчлно. Тэгээд drop-оруулаад энэ зинхэр доторх блок буюу кодыг 3 удаа датаж хийнэ гэсэн. За ажиллала үзье. Энэ үйлдэлийг хийлээ, буцаад ишид давтагдла дээрээ орчлоо. Дахиад энийг хийлээ, доороос дээшлээ. Энийг нийт 3 удаа датаж хийнэ гэсэн давталтын блокийг цааш таа ашиглаад кодо илүү богино болгох шаардлагатай. За челленж 7 зүүн тал руугаа 1 2 3 4 давталтын блок аваа 4 гэсэн тоон хөвээрээ байна. Эндээс өөрчилж болно. За тэгээд зүүн тал руугаа 4 удаа яваад явсны дараа дроп хийнэ. А хэрвээ энэ тотроо дропо байршуулчих юм бол явалт болгондөө мод байршуулах гад уна. Харин энэ дөрвөн үйлдлийг дууссны дараа энийг хийгэрэх 1 удаа хийнэ гэсэн. За шалгаа үзье зуун тийш 4 удаа 4 удаа тэгээд энийг байршуулна. Модо байршуулна. Челленж 8. За энэ удаад Минжман одоо 70 барж ийсэн бол одоо байшингийн ха цонхонд хүрээ араам хийчихээн. За тэгэхээр энд байгаа модыг эхлээд пик ап хийгээд авах хэв. Дараа нь chop гээд одоо ингээд хазах хэв байм. За энийг choppy сонгоод 2 удаа choppy гэрэж чинь. За тэгээд lead оч дая challenge 9 pick up hieged modo аваад дараа нь until blank is L L үсэг хүртэл хэлбэртэ болтол chop hiegereх юм байна. За blade автаарай. За challenge 10. За when customer arrives уучлаач ирэх юм бол add буюу банана нэмээд энэ савнда банана хийх нь вэ. Тэгээд хийсэн бананыгаа blend буюу одоо холих нь вэ. За тэгээд blade өвчлөн дээр дараад үзье. Challenge 11. За энэ үед нэг өөрчлөлгч ирнэ гэж байна. За нэг өөрчлөлч ирээд энэ чэн нь туулаа ирнэ гэжин, тээ туулаа ирэх юм бол low over гэж. За тэгэхээр өөрчлөлч ирэх юм бол холь зүгөөрэгд code тавиад blade-д дары. Challenge 12. За энэ үед хэрвээ өөрчлөлгч ирээд тэр маань сармагчин байх юм бол сармагчиндаа банана нөгөөд хирээ үүштүүлэгч маань туулаа авах юм бол туулаандаа юу их луун өгөөд тэгэд тэтригаа холно гэсэн. Аа 2 удаа ингэдэг холдөг код байх шаардлагагүй. Ягаад гэхээр нөхсдийнхэн доор 1 удаа хойлголт болно гэсэн. Тэгээд нийтдээ 3 үүштгэлч ирэх нь байна. За шалгаад үзье. За челленж 12-ыг давлаа next дары. За ингээд бивер ачегөр гэсэн үеигээ хамтдаа бүгдээрээ тааваад дууслаа гэсэн. За мини курс буюу дотроо нийт 12 үетэй байх хэвэнэ. За ингээд а бивэр а чивэр үий дадцгаагаар бүгдээрэнд нь амжилт үсэе.